За, өдрийн мэнд, эрхэм хүндэт сонсогчдоо, ингээд гарааны бизнес нэвтрүүлгийн Синек телевиз болон Бизнес радио 98.9-ийн хамтарч хийдэг гарааны бизнес нэвтрүүлгийн 8 дахь дугаар эхэлж байна. Маш богино хугацаанд хэдүүлээ 8 дээр хүрчихсэн байна. Тэгээд гарааны бизнес нэвтрүүлэг маань өнөөдөр өөрийнхөө бизнесийг эхэлж байгаа, тийм ээ. Тэр стартап гэдэг зүйлийг хийж үзэж байгаа. Бидний нэрлэх дуртай entrepreneur гэсэн хүмүүст зориулсан. Бас өөрөө хийж байгаа хүмүүс нь эсвэл энд оролцож байгаа хүмүүс маань өөрсдөө дандаа entrepreneur хүмүүсийн хийж байгаа тийм нэвтрүүлэг байгаа. Өнөөдөр студид та бүхэндээ Око байна. Идрээ маань даанч өнөөдөр ажилтай болоод ирж чадсангүй. Гарааны бизнес хийж байгаа хүний хувьд нэг иймэрхүү асуудал байнга гардгийн. Гэхдээ ойлгоод тэгээ хамтарч ажиллаа. Мөн манай студид Баярсайхан ирсэн байна. За, өдрийн мэнд, Баярсайхан. За, өдрийн мэнд та бүхэнд. За, Баярсайхан. Тэгэхээр Баярсайхан бол нэвтрүүлгийн бүтцээ бол ерөнхийдөө таньж байгаа, мэдж байгаа, тийм ээ. Тэгэхдээ ерөнхийдөө тайлбарлаад хэдүүлээ эхлээд би энэ чи хоёр мэдээ өнөөдөр бэлдсэн байгаа. Мэдээний булангаараа. Тэгэхээр энэ хоёр мэдээг хүргэж өгье. Тэгээд энэ дээр санал онол байвал хэлээрэй. За, тэгээд өнөөдрийн яах аргагүй Баярсайхан бид хоёрын нэг ярих байгаа, Баярсайханы хийсэн ажилтай холбоотой, тэгээд үүнтэй ч холбоотой нэг дээрээс ярих гэж бодож байсан сэдэв бол хөрөнгө оруулалт. Одоо гарааны бизнес эрхэлж байгаа хүмүүсийн нэг сонсох дуртай зүйл буюу хөрөнгө оруулалтаа хэрхэн олох вэ, хаанаас олох вэ гэдэг дээр нэгэн одоо барууны орнуудад нэлээн хэвшсэн нэг арга байдаг. Тийм ээ? Crowdfunding буюу олон нийтээс одоо хүмүүсээс санхүүжилт босгох гэсэн ийм арга байдаг. Энэ аргын тухай ярина. Тэгээд би бас мэдээг бас энэтэй холбож бэлдсэн байгаа. За, эхний мэдээг өргөхөө. За. Я тэгээ Баярсайхан сонсоод өөрийнхөө санал онолыг хэлээрэй. Тэгэхээр стартап 500 стартап гэж сонсч байсан байх, тийм үү, Баярсайхан? Олон улсын маш их амжилттай програм байдаг. Энэ маань юу вэ гэхээр хувийн accelerator буюу ингээ идэвхжүүлэлтийн том компани байдаг. Энэ компани 500 ширхэг маш их нарийн шалгууртайгаар 500 ширхэг гарааны компанийг сонгож авдаг байгаа. А тухайн компаниудад яадаг вэ гэхээр дунджаар 25 мянгаас 100 мянган долларын хөрөнгө оруулалтыг хийнэ. А тэгээд энэ 500 компанийг бусад програмуудаас ялгаа нь юу юм гэхээр зүгээр оруулаад төгсгөөд гаргачихдаг биш. Яах аргагүй энэ 500 компани 500 бүгдийг нь өнөөдөр амжилттай хэдэн сая доллараар үнэлэгдэх компани болгохын төлөө ажилладаг юм а. Гэтэл дөнгөж саяхан миний хэлэх гэж байгаа мэдээ маань 6 сарын 26-нд VB News, тэгэхдээ энэ Venture Beat News-ээс гадуур энэ мэдээ ер нь хаа сайгүй тархсан байсан. Би Venture Beats дээр гарснаар нь та бүхэнд танилцуулъя. 500 Startup гэсэн энэ байгууллага маань дахиад 100 саяын хөрөнгө оруулалтын фонд босгохоор сан босгохоор болсон байна. А гэхдээ энэ удаагийн онцлог нь гэхээр энэ 100 саяын фондын ихэнх хувийг өнөөдрийн бид хоёрын ярих гэж байгаа crowdfunding байдлаас орлоо. Урд нь 500 startups-д ордог байсан хөрөнгө нь хаанаас гардаг вэ гэхээр хувийн цөөхөн хэдэн хүмүүс баячуудаас эсвэл angel investor гэдэг хүмүүсээс гардаг байсан бол одоо энэ шинэ 100 саягаа ихэнх хувийг нь жирийн иргэдээс босгох гэж үзэж байгаа юм. Тэгэхээр маш их сонирхолтой. Америкийн нэгдсэн улсад өдөөгийн байдал одоо болтол яадаг вэ гэхээр иймэрхүү сан, иймэрхүү байгууллагынхан иргэдээс тэгж холимог байдлаар мөнгө босгох хууль зүйн бүтэц байгаагүй. Харин SEC-гийн саяхан гаргасан Title 2 гэж Jobs Act гэж байгаа тэрний өөрчлөлтийн дагуу ийм боломжийг бий болгосон байгаа. Тэгээд ингээд 100 сая доллар босгохоор болсон байна. Тэгээ 100 сая доллар маань одоо өөрөө гурван хэсэгт хуваагдчихж байгаа. Зүүн Азид зориулсан, Америкт зориулсан, Өмнөд Америкт зориулсан гэсэн гурван хэсгээс бүрдэж байгаа юм байна лээ. Тэгээд энэ маань өнөөдөр нэг ёсондоо тэр 500 стартапад хэн ч оруулъя гэсэн их мөнгөтэй байна уу, бага мөнгөтэй байна уу хамаагүй хөрөнгө оруулах бодит боломжийг үүсгэж байна гэсэн үг. Тэр маш их сонирхолтой. Энэ маань юуг харуулад байна вэ гэхээр бид хоёрын өнөөдөр ярих гэж байгаа энэ crowd funding, crowd гэдэг маань олон нийт, тийм олон хэсэг бүлэг хүмүүс гэж байгаа. Хүмүүсэн дээр хүмүүсээс босгосон одоо энэ сан гэж хэлэв. За бас зөв орчуулгыг өнөөдөр олох хэрэгтэй байна даа. Яаж хийж байгаа тийм үү? Баярсайханд байна орчуулга. Яг энэ талаар би нөгөө нэг Мандал даатгалын Бямбатай өнөөдөр ярьж байсан л да. Яг энэ crowdfunding гэдгийг яг яаж орчуулах вэ? Бид нар одоо яг энэ нэр томьёогоор ингээд цаашаа хэрэглэх юм бол олон нийт масс маань ойлгохгүй. Crowd гэхээр те ингээд нэг автобусны буудал дээр зогсож байгаа олон хүн ч юм уу. Тэгээд тэн дээр нь funding гэхээр санхүүжүүлэх гэх. Тэгэхээр энийг би болохоор ингэж бодсон байхгүй. Ер нь энийг ингэж манай одоо өгүүлбэрийн байрлал бүтэц маань нөгөө ус ихтэй гэж ярьдаг их олон үгэн дээр тогтож байдаг. Тэгэхээр энийг болж өгвөл ганцхан үгэн дээр тогтоогоод нэг нэршил бий болгоё гэдэг. Тэгээ ярьсан юм. Хаашаа юу хэлэх гэж байгааг чи бараг мэдчихлээ дээ. За. За тэгээд ярьсны эцэст. Тий, тэгээд яг хав энэ дээр яг хав чиний түрүүний хэлдгээр олон нийтийн оролцоотойгоор санхүүжилт босгох гэсэн ерөнхий нэг өгүүлбэр гарч ирээд байгаа. Тэгэхээр энийг бол яг хав Twitter, Facebook ч юм уу тий олон нийтийн оролцоотойгоор яг эцсийн хувилбарыг нь тодорхойлчих юм бол маргаангүй болчих байх гэж бодоод байгаа. А энэ нийгэм одоо өөрийнхөө нэр томьёоллоор ингээ хэлчихээр. Бас нэг талын эрх ашиг хамгаалсан юм шиг болчих байх гэж бодоод байгаа. Тэгэлгүй яах вэ? Тийм. Тэгэхээр энийг би бол яг өнөөдөр Бямбатай ярилцсанаар бол Facebook, Twitter дээр оруулъя. Тэгээд тэр утга зүйн талаас нь ингэж найруулга хийдэг хүмүүсээс асууя гэж бодоод л байгаа юм л да. Тэгээ одоо сүүлийн байдлаар гарч ирсэн байгаа юм маань нөгөө үгээрээ. За яг би бол тэрэн дээр бол яг эцэлж чадахгүй байна. Шууд энийг тэ олуулаа гээд одоо санхүүжилт хий гэж шууд хэлж чадахгүй. А тэгэхдээ ямар ч байсан санал оруулна, хүмүүсээс асууна. Тэгж байгаад эцсийн байдлаар шийдэж тэгээ олон нийтэд мэдээлэл хүргэе л гэсэн бодолтой байгаа. Зөв. Тэгээ ямар ч байсан санааг нь сая хэлчих шиг боллоо. Олон нийтээс үүсч буй санхүүжилт, тийм үү? Тий. За хэрвээ энийг хэрвээ та мэддэггүй бол санаа маань юу ерөөсөө юу вэ гэхлээр олон нийтийн сүлжээ буюу вебсайт, Twitter, Facebook-ийг ашиглан жирийн олон нийтээс буюу одоо яг хөрөнгө оруулагч гэж бидний дасаж сурсан хүмүүсээс биш, жирийн хүмүүсээс санхүүжилт босгох аргыг л хэлж байгаа. За хамгийн амжилттай энийг хүн болгоны нэг мэдэх вебсайт бол яах аргагүй Kickstarter. Яг зөв. .com гэж байгаа, тийм үү? Kickstarter.com-ийн хувьд яах вэ гэхлээр хэн ч байж болно, тийм үү? Өнөөдөр Баярсайхан ч байж болно, би ч байж болно, энэ нэвтрүүлгийг үзэж байгаа гарааны бизнес хийж байгаа хэн ч байж болно. А за дээрэс нь заавал технологийн шийдэл бас байх албагүй, тийм үү? Тийм, яг зөв. Ямар ч төсөл, ямар ч гарааны бизнес байгаад Kickstarter.com руу ороод би одоо орсон байна. Вебсайтаа бас дахиад шинэчилсэн байна. Айгуу гоё болгоцсон байна. Би ийм хийх гэсэн юм аа. Надад одоо энэ би харж байна л да. Одоо энэ хамгийн сүүлд орсон юм байна. Global Trek to engage with major stories. Нэг ёсондоо нэг хүн олон улсаар аялъя гэсэн байна. За надад аялахын тулд 14,155 доллар хэрэгтэй байна гэж тавьсан байна. Тэгэнгүүт энэ вебсайт руу ороод би ч гэсэн адилхан, Баярсайхан ч адилхан буцаагаад нэг талаасаа мөнгө гуйж болно, нөгөө талаасаа бид хоёр мөнгө өгч болно. За мөнгө өгснийхээ хариуд энэ хүний хариу хэлж байгаагаар бол за ингэж явуулсны хариуд зургуудаа явуулна гэж байна. Тийм ээ. 20 доллар өгөх юм бол яа. Нэг ёсондоо 166 хүн одоогийн байдлаар мөнгө өгсөн байна. А энэ маань бас тодорхой хязгаартай байдаг, тийм үү. Тэгэхээр энэ хүний хувьд бол 60 өдрийн дотор мөнгө босгох гэж үзэж байгаа юм байна. А доор хаяж 1 доллар л өгөх хэрэгтэй байна. Тий. За тэгээд энэ хүн ингэсэн байна. Хэрвээ та хамгийн их мөнгө буюу за энийг нь хараадахъя. Энэ их сонирхолтой санагдчихлаа надаа. 1200-аас дээш долларын мөнгө өгөх юм бол өөрт нь тэр аялж байгаа орнуудаасаа маш их ховор сувенирууд авчирч өгнө гэж. Гэх мэтээр одоо Kickstarter маань юу вэ гэхээр олон нийтээс мөнгө босгодог ийм вебсайт байгаа. Тэгээд энэ маань яах аргагүй одоо Монголд ирэх цаг болсон гэж бодож байгаа. Яг зөв. Би бас энэ өдөр яг Бямбатай яг энэ талаар ярьж байсан. Бямба ч бас нөө өөрийнхөө одоо яг энэ Монгол бол тийм ээ яг гарааны бизнес эрхэлж байгаа залууст бол бизнесийн орчин бол маш таагүй байгаа. А энийг юугаар баталж байгаа юм гэхээр манай банк санхүүгийн зах зээл бол 95% нь түүнээс хамааралтай байгаа. Тэгэхээр одоо юу гэдэг чинь гарааны бизнес эрхэлж байгаа залуучууд шинэ санаачлах тэр инновацийн бүтээгдэхүүн дээр банкнаас очиод зээл авна гэдэг бол маш том босго. За би тодорхой жишээ хэлье л дээ. Батгэд залуу маш гоё санаатай тэрийгээ тодорхой хэмжээний бүтээгдэхүүн болгоцсон. За тэгээд банкн дээр яваад очиход ямар асуудал тулгарх вэ гэхээр чи танаа за тэр компани байгуулсан байж болно. Танай компани үйл ажиллагаа явуулаагүй байна, орлого олоогүй байна. Хоёрдугаарт барьцаа хөрөнгө нэхнэ. За хэрвээ барьцаа хөрөнгөтэй байсан ч гэсэн тэр хүн бол үйл ажиллагаа явуулаагүй, ашиг олоогүй учраас дараа нь авсан зээлээ хэрхэн төлөх вэ гэдэг дээр бол банк шууд тэн дээр эсрэг одоо материалын буцаана. Тэгэхээр яг иймэрхүү эрх зүйн орчин болон энэ бизнесийн орчин байгаа учраас инновацийн бүтээгдэхүүн бол манайд төрөхгүй байгаа. А олон залуучууд бол яаж байна гэхээр өөрсдөө дотроо мөрөөдлүүдээ тээгээл яваад байгаа. Тодорхой нэг хүмүүс нь 5 жил ч юм уу тэ ажлын гараан дээр <coughs> компани дээр ажиллаж байгаа шинэ санаагаа өөрлөөд бизнес эрхлээ гэхэд яг энэ одоо бизнесийн амин судас буюу тэ хөрөнгө оруулалт буюу тэр мөнгө эргэлдэх тэр орчин үүсээгүй байгаа учраас ихэнх нь одоо дотроо хадгалаад өнгөрдөг. А зарим нь эрс түлээгүүд бол тодорхой хэмжээгээр явж байгаа. Тэгэхдээ яг энэ нөгөө нэг орчин бий болоогүй учраас яалтчгүй яаж хичээгээд ямар ч боломжгүй болчиход байгаа. Тэгэхээр бид нар одоо бол crowdfunding буюу тий гадна бусд орнуудад ийм маш эрчимтэйгээр фандыг босгож байгаа тийм ээ. Тэр байтугай 1 сая доллар, 4 сая долларыг зөвхөн нэг ийм одоо тий төсөл дээр л одоо туг ч юм уу тий янз бүрийн шинэ санаа санаачлаган дээр 4 сая долларыг авчихсан, 6 сая долларыг авчихсан төслүүд Kickstarter дээр байгаад байгаа байхгүй. Kickstarter дээр Монголын төслүүдийг харж байсан уу? Kickstarter дээр бол яаж байгаа л да орон заачж байгаа. Жишээ нь Америк, Европын холбооны 4 5 улсууд. Тэгэхээр яг тэрүүхэн хүрээндээ Kickstarter эрх зүйн орчиндөө тохируулаад ажиллаад байгаа. А цаашаагаа Ази болон Европ хүрэхээр боломжгүй байдаг. Тэгэхээр яг энэ crowdfunding төрлийн дэлхий дээр бол нэг 442 платформ байгаад байгаа. Тэгэхээр одоо бидний хийх платформ бол тэнд 43 болж гарч ирэх гээд байна л гэсэн үг л дээ. 40 хэд гэнэ эхлээ? 442. 442 шиг байгаа. За сая хэллээ л дээ. Яах аргагүй Монголын хил дотор Kickstarter-ыг ашиглаж мөнгө босгоход хэцүү байдаг. Гэхдээ Монголоос бас төслүүд орсон байна. А дээр энийг би харж байсан, нэг хоёр залуу Америкт байдаг хоёр залуу нөгөө утасгүй цэнэгэлдэг савыг үйлдвэрлээд мөнгө босгож ирсэн баг, тийм ээ. Одоо орсон чинь за хөгжим хий гэсэн хүмүүс байна. Арт хий гэсэн хүмүүс байна. Ойролцоогоор 5000 доллар босгосон байна. 7000 доллар босгосон байна. 4300 доллар босгосон байна. Яг л одоо манай энэ Улаанбаатарын л хэдүүд байна да ингээ харж байхад. Тэгэхээр бас гайгүй бас ирж байна, харагдаж байна, тийм ээ. А тэгэхээр энэ миний айж байсан юмны хариулт бас гарч ирж байгаа шиг байна л та. Яг зөв, тийм ээ. Тэр маань юу вэ гэхээр өнөөдөр Баярсайхантай уулзаа явж байхад би ч бас хэлж байсан. Яг ийм чиглэлээр гурван хэсэг бүлэг хүмүүс өргөч оруулаад ингээд crowdfunding буюу олон нийтээ санхүүжилт босгох энэ системийг үүсгэх гээд байж ажиллаж байна гэж хэлж байсан, тийм ээ. Тэгэхээр би болохоор энд юунаас айж байгаа гэхээр иймэрхүү системийг барууны оронд ажилт сэтгэхүйн тохирч байна, болж байна, баталчлаа. Гэтэл Монгол бид нар системийг үүсгэх амархан байх, вебсайтыг үүсгэх амархан байх. Үүсгэх чингууд хүмүүс буцаад одоо энэ манай продюсер Уянга, тийм ээ. Уянга одоо ийм сайт үүсгэчихвэл мөнгө өгөх үү гэдэг асуудал. Уянгагийн хувьд асууя л та шууд. Уянга хэрвээ одоо ийм сайт үүсээд Баярсайхан айгуу гоё төсөл дээр нь тавьчлаа. Мөнгө өгөх үү чи? Хэдэн төгрөг өгнө гэж бодож байна? Өөрийнхөө боломж бололцоогоор харж байгаа хүн болгон өгөх байлгүй дээ. Өгөх байлгүй гэж бодож байна. Би энэ дээр яг мэдээж максимумыг яаж гүйцэтгэв дээ? Бодит яг одоо шийдлүүд гаргаад явж байна л та. Ер нь бол яг нөгөө бид нар өөрсдөө яг нэг ийм модель босгох гэдэг шүү дээ, тийм ээ. Бид нар чинь бол Хятад гэдэг нэг улс байна, Орос гэдэг нэг улс байна. За ингээд бусд улсууд ингээ яхаар өөр өөрсдийн гэсэн нэг соёл онцлог байгаад шүү дээ, тийм. Тэгэхээр Монгол бол бас өөр төрлийн яг иймэрхүү юм дээр тэ эрсдэл хүлээгээд өгөх магадлал бол бага гэж хүмүүс бодоод байгаа. А тэгэхээр нарийн ингээд судлаад үзэх юм бол бид нарт бас маш их боломж байгаа. За би энийг одоо яг тодорхой ярья л да. За бид нар, тийм ээ, бурхан шашин шүтдэг. За бурхан шашин шүтээ тэндээ өглөг, тийм ээ, одоо байнгын өгж ном уншуулдаг, тийм ээ. Тэгэхээр энэ маань яаж байгаа вэ гэхээр бид нар бол өгч чаддсан байна. Яг ингээд сүсэг бишрлээрээ шүтэж байгаа эсвэл үнэхээр тэрэнд юмд итгэж байгаа тэр олон нийтийн тий тэр эрх ашгийг хамгаалсан тийм төслүүд байх юм бол хүмүүс мөнгө хийхэд бэлэн байна. Тэгээ хүмүүстэй уулзаа явж байхад тэд нар тэр бид нарт механизм л хэрэгтэй. Бид нар яаж тэр төслүүдэд мөнгө хийх үү? А яаж тэр төслүүдийг те дэмжих үү гэдэг тэр процесс нь л байх юм бол дэмжье гэдэг залуучууд их байгаа. Тэгээ яагаад би энийг баталгаатай хэлж байгаа нь гэхээр бид нар <coughs> одоо Монгол хүн амын цонх үе гэж эхэлсэн. 1989 онд хамгийн их хүүхэд төрсэн байдаг. Тэгэхээр энэ үеийнхэн бол одоо яг 24 настай залуучууд байдаг. Тэгэхээр энэ үеийн залуучууд бол яаж байгаа вэ гэхээр бид нар ардчлал гэж явлаа тий. Тэгээ 25 жил явлаа. Тэгээд энд яг ингээд төлөвшөөд ирчихсэн бүх юмыг ойлгох хэмжээндээ хүрчихсэн. Одоо нэг 16 та хүүхэд биш, яг 90 цент хүрчихсэн. Бүх юмыг ойлгодог болсон. Тэгэхээр тэд нар ажлын гараан дээр очиж байгаа. Тэгээд дээрэс нь интернетийн зах хязгааргүй орон зайгаас их мэдээллийг авч байгаа. Тэгэхээр зөвхөн бид нар бол энэ интернетийн энэ дэд бүтэц дээр тулгуурлаад их мэдээлэл авч байгаа учраас бид нар энэ платформ ингэж ажилладаг юм байна, ингэж мөнгө босгож болох юм байна гэдэг мэдээллүүдээ авцсан байгаа учраас тэд нар бол мөнгө хийж өөрсдийнхөө сайн сайхны төлөө одоо төслүүдийг дэмжихэд бэлэн гэж бодоод байгаа. Яг энэ цаг хугацаанд яг болчихжээ гэж одоо дүгнээд байгаа. Нанд энэ дээр сая сонь сонь хэд юм гарч ирлээ. Kickstarter-аа буцаа ярихад Kickstarter дээр хүмүүс мэдж байгаа бол хамгийн том босгосон мөнгө бол Oculus Rift гэдэг компани байсан. Тэр компани маань хоёр биш ээ, нөгөө нүдний шил virtual reality. Тэр компани Kickstarter дээрээс 2 тэрбум долларын мөнгө босгосон байгаа. Энэ анхны хувилбар байсан. Анх удаага ийм их мөнгө Kickstarter босгосон. А тэгэхдээ нэг сонирхолтой юм нь тэр 2 тэрбумыг гаргасан хүн нь Mark Zuckerberg байсан. Mark Zuckerberg буюу Facebook-ийн захирал өөрөө Kickstarter дээр явж байгаад энэ Oculus гэдэг нэг юм нүдний шилийг хараад одоо тэгээ тэрийг дагаа Sony ч хийчлээ, Samsung ч хийчлээ. бүгдээр энэ 3D юм виртуалны reality юм шилний үйлдвэрийг үйлдвэрлээ эхэлчлээ дээ. Тэгэхээр энэ дээр ингээд уншаад энэ мэдээг уншаа явж байхад их сонирхолтой юм энэ байгаа. Бизнесүүдэд энэ яагаад гарааны компаниудад яагаад олон нийтээс мөнгө босгох нь илүү давуу талтай вэ гэж ярингуут. Давуу тал нь би ерөөсөө компанийнхаа хувийг өгөх шаардлагагүй. Яг зөв. Тийм үү? А тэгвэл нэг ёсондоо. Хэрвээ би одоо өнөөдөр одоо ийм аяга үйлдвэрлэдэг компани байгуулъя гэвэл би хүмүүсээс, олон нийтээс мөнгө босголоо гэвэл та надад 25 мянган төгрөг өгчих, би надад 1000 хүн 25 мянган төгрөг өгчвөл би хангалттай мөнгө босгочих гээд байна. А би тэр 1000 хүн болгонд нэг ширхэг аяга өгье. Тийм ээ. А тэр маань энэ хүн маань мөнгө өгж байгаа хүний хувьд яагаад гэхэд бодлоо л да. Яагаад би Монголд энэ тохирох ёстой юм гэж. Нэг талаар мөнгө өгж байгаа хүмүүс нь Kickstarter дээр орж байгаа хүмүүс ашиг олъё гэж хэзээ ч харж мөнгө өгдөггүй. Яг зөв. Тэр Oculus 2 тэрбумыг өгсөн бол одоо бодолд гарсан байна л да. 1000 доллар өгсөн хүн 145 нугалж авах байсан гэж ярьж байна. Тэгсэн 1000 доллар өгсөн бол 145 мянган доллар болгож авах байсан юм байна. Уул нь бол. Гэтэл систем буюу олон нийтийн байдлаар санхүүжилт босгодог систем маань хэзээ ч ашиг авахын төлөө мөнгө өгдөггүй. Яг зөв. За, хоёрт нь яг түрүү чи хэлснээр энэ маань өөрөө вебсайт буюу олон нийтийн сүлжээг ашиглаад мэдээлэл маш хурдан тархдаг. Яг зөв. А тэгээ хийхэд маш амархан. Би банк руу очих хэрэггүй. Би өнөөдөр компьютерийн өмнө сууж байгаад 2 3 компанид хөрөнгө оруулалт хийчих чадна. Тусалж чадна. Тийм ээ. Туслана гэдэг үг. Тэгээ сая сүүлийн хэлж байгаа нь тэр байх шиг юм байна л да. Би компанид тусалж байгаа болохоос компанид хөрөнгө оруулж байгаа гэж магадгүй харах хэрэггүй байх, тийм ээ. Тэгэхээр хараа энэ дээр crowdfunding ерөнхийдөө гурван хэлбэр яваад байгаа. Reward crowdfunding. Equity crowdfunding, charity crowdfunding гэдэг. Тэгэхээр энэ ерөнхийдөө reward crowdfunding гэдэг бол яг Kickstarter-ийн модель явж байгаа. Нэг ёсондоо би бүтээгдэхүүнийхээ прототип загварыг гаргачихлаа. Одоо би энийг цаашаа та бүхнээс санхүүжилт аваад энэ бүтээгдэхүүний үйлдвэрлэлд зориулаад хийхэд ийм хугацаа зарцуулна. Эргээд бүтээгдэхүүн гаргахад би танд бүтээгдэхүүнээ хүргэлтээр хүргээд өгнө. Яг энэ модель яваад байгаа. А equity crowdfunding гэхээр яг түрүүний хэлдэг тодорхой төслүүдэд шууд хөрөнгө оруулалт хийх байдлаар тухайн компани үйл ажиллагааг дэмжиж босгож өгдөг. А тэр нөгөө нэг хүмүүнлэгийн буюу тэр charity те тэр хэлбэр нь болохоор яаж GoFundMe.com гэж байгаа. Тийшээ оронгуут яаж байгаа гэхээр тодорхой ер нь бол хамгийн их ашигтай ажиллаж байгаа нь бол GoFundMe л байгаа л да. А Kickstarter бол хоёрт нь явж байгаа. Тэгээд Indiegogo Go гэсэн. Тэр нь болохоор гуравт явж байгаа. Crowdfunding төрлөөс. Тэгэхээр GoFundMe.com-ийн хувьд бол яаж байгаа вэ гэхээр бизнес моделийн хувьд болохоор тэд нар энэ бол дандаа компаниуд байгаа энэний цаана. Аа за. Тийм. Тэгэхээр энэ үйл ажиллагаагаа тэд нар яаж явуулж байна вэ гэхээр модель нь болохоор надад одоо юу гэдэг чинь би одоо галаас манай нөхөр те галаас гурван хүүхдийн амийг авраад одоо тахир дутуу болцсон. Одоо энийг ингээд цаашаа эмчлүүлэх хэрэгтэй байна гэхэд яаж байгаа вэ хүмүүс 50 50 дахьгүй 3 3 дахьгүй ингээд доллар босгоод 500 мянган доллар болцсон байх жишээ нь. Тэгэхээр тэр хүн цаашдаа өөртөө хиймэл хөл авах барих гээд ингээд яг иймэрхүү нийгмийн одоо сайн сайхны төлөө явдаг тийм загвар байгаа. А Kickstarter-ийн хувьд бол яаж байгаа вэ гэхээр цэвэр инновацийн бүтээгдэхүүнийг дэмждэг. Тэгэхдээ хөрөнгө оруулалт хийдэггүй. Яг ийм загвараар явж байгаа. А тэгээд эндээс бол яг бид нар нэлээд судалгаа хийж үзээд Монголд бол жижиг зах зээл учраас яах ёстой вэ гэхээр энэ гурван моделийг бол нэг дор авч явах ёстой юм байна. А тэгэхдээ бид нар эхний ээлжинд инновацийн бүтээгдэхүүн гэж харж байгаа. Цаашлаад бол тэр нөгөө юуны equity рүү орж болно. А тэгээд бас тэр equity буюу компанийн хувийг өгөх байдлаар. Хувийг өгөх байдлаар. Тэгэхээр иймэрхүү байдлаар бид нар инновацийн бүтээгдэхүүнийг төрүүлж тэр entrepreneur гэдэг юмыг олноор төрүүлж болох юм аа. Хүмүүст бол тийм ээ entrepreneur хийгээд явж байгаа жижиг дунд одоо бизнес эрхлэгч их байдаг. А тэдний хамгийн гол проблем бол хөрөнгө оруулалт буюу тэр мөнгө татах. Тэгэхээр Монголд бол энэ орчин нь бол одоогор бий болоогүй учраас crowdfunding-ийн эрэлт хэрэгцээ маш их байна гэсэн үг. Зөв. Тэгэхээр хэсэг хугацаанд нэг ухрах хэрэгтэй гэж бодож байна. Ер нь энэ миний хажууд хэн суучаад ингээд юу яриад байгаад байна бэ гэдгийг үзэгчдэд танилцуулъя гэж бодож байна, тийм үү. Баярсайханы Twitter хаяг нь S Баярсайхан гэж байгаа. Орох юм бол Facebook нь Баярсайхан. Бас Баяр. А зүгээр шууд Баярсайхан. Шууд Баярсайхан. Баярсайханы хувьд бол олон хүмүүс яаж мэдэх ёстой вэ гэхээр миний бодлоор би like цэг mn гэхээр л хүмүүс мэддэг юм даа. Тийм ээ. Like цэг mn-ийг үүсгэн байгуулсан. За тэгээ компани нь болохоор одоо Web Store гэсэн компани байгаа. А мөн олуула Developmental NGO гэдгийн захирал, тийм ээ. А тэгээд өөр social activist гэсэн байна, тийм үү? Editor гэсэн байна. А like цэг mn-ийн editor гэсэн байна. Ийм юм байгаа. Тэгэхээр юу Баярсайханы хувьд хаан төгсөөд өөрийнхөө тухай нэг жоохон мэдээлэл хүргэхгүй, тийм. Тэгээ. За намайг бол яг гоо сошиал орчинд бол цөөхөн хүмүүс яг гоо нэг 5000 ч юм уу хүмүүс мэдэх байх. Яг би бол нэг өөрөө ил гаръя гэж боддоггүй. Ер нь бол яг тодорхой юм хийж бүтээчээд тэрийг ер нь олон нийтэд танилцуулах байдлаар л хүрье гэж боддог. Тэгээ яг гоо. Хүлээгээд байхаар бас болдоггүй юм байна. <laughs> Тийм учраас тодорхой хэмжээгээр өөрийгөө одоо нэг илэрхийлж олон нийтэд хүргэснээр магадгүй дараа нь энэ төслийг одоо танилцуулахад арай илүү хүнд хүрэх юм уу те. Тэр талаас нь харж байгаа. Тэгээд би одоо 33 настай. Яг энэ entrepreneur чиглэлээр бол сургууль төгссөнөөс хойш ажиллаж байгаа. Хүмүүнлэгийн ухааны их сургуулийг бизнесийн удирдлагаар төгссөн. Бизнесийн удирдлагаар төгссөн. Тэгээд санхүү эдийн засгийн дээд сургууль хандууны мастерыг 2013 онд төгссөн. Зөв. Тийм, тэгээд ер нь бол яг миний хувьд анхны бизнес хэзээ эхэлсэн? Анхны бизнес гэх юм бол ер нь 2008 оноос эхэлсэн. Тухайн үедээ би нөгөө Солонгост байсан. Солонгост байхдаа ерөнхийдөө тэр нэг entrepreneur буюу тэр нэг хөдөлмөрч чанар шүү дээ. Хятад, Солонгос, за еврейг барьчих. Еврей бол тэртээ тэргүй <laughs> одоо инновацийг төрүүлдэг ер нь айхтар хүмүүс те. Тэгэхээр хамгийн ойрын хөршүүд гэх юм бол Хятад, Солонгос, за Оросыг оруулахгүй гэж бодож байгаа. Тэгэхээр тэр хүмүүсийн тэр нэг ийм хөдөлмөрч, за бид нар нэг юмыг ингээд даган дүүрээдэг хүмүүс айгүй дургүй байдаг шүү дээ. Аливаа юм хөгжихийн тулд эхлээд даган дүүрэх хэвээр. Тэгээд тэндээс тодорхой хэмжээний тэр модель гаргаж авдаг. Тэгэнгүүтээ тухайн орон нутаг дээр соёл дээрээ тохирсон загварыг бий болгоод тэгээд цаашаа хөгждөг юм байна л да. Одоо бид нар Хятадын бүтээгдэхүүн гэл гэхэд л анх хулих гээл гэжсэн. Одоо тэгэхэд Хятадад Европын болон тий хөрөнгөтэй орнууд үйлдвэрлэл бүх хөрөнгө оруулчихсан. Тэнд юу л байна, хүн байна. Хүнээр зодож тий хувцас, машин бүх юм хийж байгаа байхгүй. Тэгэхээр бид нар бол дотооддоо юмыг даган дүүрээж хийх дээр бол тийм сөрөг хандлага гаргах хэрэггүй маа. Аливаа юмыг хийхийн тулд дуурайна, дараа нь хөгжинэ. Ийм зарчмаар л яваад байгаа юм л да. За тэгээд эхний компани гарааны бизнес маань юу байсан бэлээ? За эхлээд бол бид нар компани дээр бол веб сайт хийж эхэлсэн. Бид нар гэж хэн бэ? Хэдүүлээ нь хэлсэн. Яг ингээд одоо би төсөөлж байна л да. Сургууль төгсөө ирч гэсэн. За санхүү эдийн засгаас нэг магистр авцсан тийм ээ. Тэгээ яа. За тэгээд энэ чинь ингэж байгаа. Бүх юм өөрөө юм. Ганцаараа. Ганцаараа байсан юм уу тийм үү? Эхлээд бол ганцаараа. Ганцаараа цүнхээ үүрээд л компани байгуулаад. <laughs> Оффистэй байсан уу? Хөдөө аж ахуйн хоршуулагчдын холбоо гэж байгаа. Одоо хөдөө аж ахуйн яамны хамгийн дээд талын тэр нэг ийм мансарт гэж ярьдаг шүү дээ. За мэдэхгүй байна. Нэг ийм жижигхэн ийм өрөөнүүдтэй. Тэгээд тэндээ болохоор бид нар өөрсдөө Тэнчээ яад юм гарааны 2 3 хүнтэй. За. Нэг басандаа 2 3 программисттай үйл ажиллагаа явуулж. Гэхдээ яаж тэр офисыг ав? Тэр яг хөө ингэж байгаа. Офис хайж эхэлнэ шүү дээ. Тэгэл ингээл шатаар ингээл тийшээ ингээл хараад нэг жижүүр ах зогсож байсан байхгүй. Тэгэхээр тэндээс энд өрөө байгаа болов уу гэсэн чинь байгаа шүү дээ уулз гээд. Тэгээ гурван давхартан тэр хөдөө аж ахуйн орчуулагчдын холбооны ерөнхийлөгч ахтай уулзсан. Энд өрөө байгаа гээд түрээсэлнэ гээд. Жижигхэн өрөө. Маш жижигхэн түрээсэлж байсан. За нэг 3 200 300 мянга л байх. За. Одоо бас 5 6 жилийн өмнө шүү дээ. Тэгээд ямар ч байсан өрөөтэй боллоо. Тэгээд офисын тавилга байхгүй. Тэгэнгүүт би ч нөгөө нэг залуу программистын холбоог ажиллаж байсан. За. Тэгэнгүүт Skytel дээр очисон чинь юунуудаа акталж байгаа. Бараа юунуудаа ширээ сандлнуудаа. Ширээ сандал аа. Тэгэнгүүт нь тэндээс нэг ширээ, хоёр ширээ тэгээд сандал мандалтай болчихж байгаа. Тэгээд нэг хэдэн программисттай үйл ажиллагаа эхлээ явж байгаа. Тэгэл яг хуу цаашаа өргөжөөл арай офисоо арай дээр болгоол тэр юуны сэлбэг голын хажуу талд Unity Center гэдэгт офислол. Тэгэл ингээл хүмүүсээ гол хийж байсан бараа бүтээгдэхүүн энэ үед юу байв? Ерөөсөө бид нар бол эхлээ веб сайт хийж байсан. Веб сайт хийж байсан. Аа. Тэгээд ерөнхийдөө би тэндээс юу ойлгосон бэ гэхээр ер нь бол манайх аливаа юмыг нэг бодлоготойгоор хөгжих гэдэг тэр зүйл нь орхигдсон. Аа. Энийг бол яг би одоо мэдээлэл технологичдын харилцааны холбооны шууд муулахгүй. Энэ дээр болохоор юу гэж байгаа? Тэд бол хатуу дэд бүтэц буюу тийм ээ. Тэр нөгөө интернет дамжих тэр сүлжээ тоног төхөөрөмж дээр гол анхаарлаа хандуулж байсан. Яг гэвэл нөгөө захин Монгол хөтөлбөр гэж явж байсан 2004 оноос хойш. Тэгээд ер нь бол бид нар програм хангамжаа чиглэлээ явж байсан учраас тэр software тал нь орхигдсон. Одоо ч гэсэн ер нь орхигдож явж байгаа. Тэгэхээр энэ software тал нь бол яалтчгүй хөрөнгө оруулалт байж иж хөгждөг. Тэгээ веб сайт гэхээр юу гэдэг чинь хэдэн байгууллагт <coughs> хямд үнэтэй веб сайт хийж өгөө явахгүй байна. Энэ бол ерөөсөө бизнес процесс тэр бизнес одоо моделийн хувьд бол Монголд бол маш буруу явж байгаа юм байна. Ер нь дотоодын өөрсдийн гэсэн платформыг босгох хэрэгтэй юм байна гэдэг. За 2010 оноос хойш. Тэгээд 2008-аас 10 оны хооронд веб сайт хийж явж байгаад 2010 оноос хойш төсөл бичиж эхэлсэн. Төсөл бичиж эхэлсэн. За. Хэнд зориулсан ямар төсөл бичв? Тэгэхээр одоо ингэ бодоод байхад бол ер нь бол юу л юм байна л да. Бид нар тэр платформ эдийн засаг гэж яриад байгаа. За. Тэр платформ эдийн засаг гэж яриад байгаагийн тэр бүтээгдэхүүнүүд нь бол Facebook, Twitter, төлбөр тооцооны платформ те PayPal, Alipay гэдэг ийм платформ босгох юм байна гэдгийг л ерөнхийдөө тухайн үед мэдэрсэн. Гэхдээ яг онлайн түвшинд, практикийн түвшинд мэдэхгүй. Тэгээд судалгаа хийгээд бүтээгдэхүүн төсөл бичээд хөрөнгө оруулагч хайж эхэлсэн. За. Тэгээд тодорхой 10 онд. Тий, 10 оноос эхлээд. Тэгээд тэр чинь нэг жилийн хугацаанд хөрөнгө оруулалт хайж явж байгаа. Энэ давхар тэр залуу программистын холбооны үйл ажиллагааг давхар хөтлөө явж байгаа. За тэгэл ер нь тэгэл хоолтойдоо хоолгүй, ер нь entrepreneur гэдэг чинь ер нь л тийм байдаг шүү дээ, тийм. Маш их эрсдэл үүрчихсэн. Ар талын амьдралыг бол ерөнхийдөө өөр хүнд даатгаад зөвхөн ямарваа нэг юм бүтээхийн төлөө явж байгаа хүмүүс шүү дээ. Тэгээд 2 жил явлаа. 2 жил явсан, төслөө бичсэн. Тэр хооронд Like CGM-ийг бий болгосон. Like CGM-ийн хувьд нэлээд хандалттай болсон. Тий. Like CGM-ийг бол ерөнхийдөө яагаад хийсэн бэ гэхээр ер нь бол бид нар 21-р зуун мэдээллийн зуун тэр дундаа IT технологи дээр суурилсан ийм бүтээгдэхүүнүүд, тийм ээ. Цаашаа олон хүнд хүрэх хэрэгтэй байна. Бид нар магадгүй зүгээр гадны юмыг хэрэглэдэг ч гэсэн дотооддоосоо бас ийм ийм хийчлээ гэдэг мэдээллээ хүргэхийн тулд ерөнхийдөө бий болсон платформ байгаа үүссэн. Тэгээд тэн дээр 20 гаруй нийтлэлч, за тэгээд өөрөө би бас тэгээ ерөнхийдөө тэрэн дээр нь модератор хийгээд тэгээд нэг жил гарan 2 жил гарan хөтөлж явж байгаа. Тэгээд ерөнхийдөө жоохон тэрэн дээр бизнес модель босгох гэж үзсэн л дээ. Яалтчгүй компаниуд дээр те очиод за яг энэ IT талын юм дээр дэмжлэг байна уу гэ те. Тэгээд энэ дээр босгоё эдэргээд. Тэгээ ерөнхийдөө бол яг бүр их дээшээ босоогүй бас унаагүй. Тэгээ ерөнхийдөө бол яг мэдээл ороод тодорхой сегменттэй хүрээл явдаг. Одоо яг ийм тодорхой нэг сегмент зориулсан л IT вебсайтын хувьд одоо миний сонирхоод байгаа юм одоо портал сайтууд гэл хаа сайгүй гараад байна л да. Өнөөдөр реклам байрлуулад мөнгө хийгээд бизнес модель хийгээ явж болох уу? За энэ дээр болохоор бас болохгүй. Тэгэхээр энэ дээр бас эргэж харах хэрэгтэй юм л. Зөвхөн вебсайт хийгээ тэн дээрээ сурталчилгаа хийгээ явна гэж байхгүй. Тэгэхээр ямар нэгэн юм байдлаар өөр одоо нэг Аазны тор гэж ярьдаг шүү дээ. Тэгэхээр айгүй олон партнерс бий болох хэрэгтэй. Жишээ нь одоо энэ 989 гээд тэгэхэд тийм ээ зөвхөн одоо юугаар радио сонсогч явдаг бол телевизээр гарч шүү дээ. Ийм байдлаар өөрсдийнхөө хэлбэрийг өөрчилж тийм ээ. Хөшүүрэг үүсгэж байна. Хөшүүрэг үүсгэх хэрэгтэй. Давхар телевизээр гарах хэрэгтэй. Яг энэ мэтчлэнгээр өөр сувгууд гаргах хэрэгтэй. Тэгэхээр яг энэ түрүүний вебсайт гэдэг юм маань өөр олон юмнаас хамааралтай болж иж олон одоо сувгуудаар гарч иж энэ маань яг ингээ байр суурь болж тогтмол тэ бизнесийн эргэлт мөнгөтэй болно гэсэн. Тэгээд тэндээсээ тодорхой хэмжээгээр сурталчилгааны тий дэмжигчдийн гэсэн байдлаар хөгжиж явах боломжтой болчихж байгаа. За харамсалтай нь аль хэзээ хоёлаа ярьж эхлээ 25 минут болцсон байна. 27 минут болцсон. Ямар хурдан. Харин тий. Тэгэхээр эфирээр гардаг нэвтрүүлэг маань яах аргагүй радиогоор болон телевизээр үзэж байгаа бол 30 минут болоод өнгөрдөг байгаа. Гэхдээ хоёлаа үргэлжлүүлж дахиад 20 минут ярина. А тэр илүү 20 минутын хэрвээ үзье гэх юм бол YouTube channel дээр орж гарааны бизнес гэж хайж үзээрэй. Мөн өнгөрсөн 7 хоногоос эхэлж бид үгүй одооноос 3-7 хоногийн өмнөөс эхэлж бид SoundCloud дээр өөрсдөө тэгээд маш удахгүй iTunes дээр ч гэсэн подкаст дээр энэ нэвтрүүлгээ тавигдах болно. Тэгэхээр урт хувилбаруудын дандаа тийш орж үзэх нь шүү бүгдээрээ. А тэгээд телевизээр үзэж байгаа хүмүүстээ зориулж нэг асуулт асуудаг юм аа. Хамгийн том сурсан зүйл. Өнөөдөр гарааны бизнесээ эхлээ явж байгаа хүмүүст нэг зөвлөгөө өгье гэвэл юу вэ? Өөрийнхөө сурсан зүйлээс харахад. Ерөөсөө хараа энэ дээр би одоо яг entrepreneur чиглэлээр одоо ингээ ажиллахыг хүсэж байгаа, ажиллаж байгаа залуус нэг л зөвлөгөө өгье гэж байгаа. За. Тэгэхээр ерөөсөө бид нар маш том юм харж болно те. Тэгэхдээ маш багаас эхлэх хэрэгтэй. Багаас эхлээд тэрийг хурдан хөгжүүлж level авах хэрэгтэй. Тэгэхдээ тэр нь болохоор юу гэдэг чинь 2 3 шатаар биш. Яг level төлөвлөснийхээ дагуу өсөх хэрэгтэй. Тэгэхээр яг товчхондоо бол ерөөсөө маш том юмыг мөрөөдөөд тэрийгээ маш жижиг юмнаас эхлээд тэгээд шантрахгүйгээр тэрийгээ байнга хөгжүүлж авч байгаа хэрэгтэй. Тэгж байж энэ маань өөрөө маш өргөн хүрээний далаацтай ажил болно. Нэг ёсондоо бид нар уулын орой руу авираад овоон дээр чулуу тавьдаг шүү дээ. Жижигхэн жижигхэн чулуунууд овоорсоор байгаа нэг том овоо болдог шүү дээ тийм. Яг энэтэй адилхан бизнесийг тэгж харах хэрэгтэй юм бэл. Зөв зөв. Маш их гоё зөвлөгөө. Тэгээ хоёр зүйлийг хэллээ тийм үү. Багаас эхэл нөгөөдөх нь шантарж болохгүй гэж байна. Яа тэгэхээр тэр олон зүйлүүдийг овоолж явах хугацаанд шантармаар байх шалтгаан зөндөө гардаг тийм. Маш их гарна. Тэр үед нь бууж өгж болохгүй овоогоо төсөөлсөөр байх нь шүү дээ. Тийм төсөөлсөөр байна. Тэгээ тэрнийхээ төлөө явсаар явж байгаад яахна. За тэгэхээр телевизээр үзэж байгаа хүмүүстээ Баярсайханы маань Twitter хаяг нь S Баярсайхан чөлөөтэй юм асууж холбогдож тийм ээ бүх юмын талаар ярилцсан. Өнөөдөр бид нас олуулаа цэг мн, олуулаа цэг org гэсэн хоёр юмны тухай ярьлаа. Дэлгэрэнгүй үргэлжлүүлээд YouTube дээр ярих болно. Аа тэгээд нэвтрүүлгийг маань даваа гараг бүрийн 18 цагаас C1 телевизээр даваа гараг бүрийн 17 цаг 30 минутаас Бизнес радио 98.9 дээр мөн давталт нь Бизнес радио дээр. Лхагва гараг бүрийн 17 цаг 30 минутаас гарч явах болно. Тэгээ YouTube social media-гаар бидэнтэй холбож хандаарай. Үзсэнд баярлалаа. Хоёулаа одоо үргэлжлүүлээ онлайн ярилцсанд. За тий. Тэгэхээр сая ярьсан хоёулаа нөгөө crowdfunding-ийн нэг нь үүсгэж байна гэтлээ шүү дээ, тийм үү. За танай үүсгэж байгаа хувилбарын тухай. Гурван төрлийн гурвууланг нь ашиглаж үзэж байна гэж байна, тийм үү. Танай сайт чинь юу болох вэ одоо? За ер нь бол яг бид нар бол хүмүүс одоо ингэж байгаа тийм вебсайт гэж байгаа. Тэгэхээр вебсайт гэхээр маш олон төрлийн вебсайт байгаа. Байгууллагын танилцуулга гэхээр. Тэгэхээр бидний одоо энэ ярьж байгаа одоо энэ сайтууд бол би энийг бол ер платформ гэдээ нэрлэчихье гэдэг. Платформ. Ер нь платформ гэж нэрлэдэг байгаа. Crowdfund босгодог платформ. Тэгэхээр энэ платформ бол нэг талаас төсөл санаачлагч, нөгөө талаас төсөл санхүүжүүлэгч. А гэхдээ би өөрөө төсөл санаачилж болно. А эсвэл өөр төслүүдэд би бас санхүүжилт хийж болно. Тэгэхээр би өөрийгөө хоёр янзаар ашиглаж болно гэсэн үг. Тийм ээ. Тийм ээ. Тэгэхээр яг энэ төрлийн crowdfunding-ийн юмыг бол бид нар програм хангамж талаас хөгжүүлээд нэг 70% та болчихлоо. Одоо банкны системүүдтэй холбоно. Тэгэхээр манай банкны систем маань бол одоогоор бол merchant bank гэж байхгүй. Бүх банкуд дээр холболт 5 6 банк байгаа. Тэг очиж биеэр очиж нэг нэгээр нь хийн. Тэгэхээр яг энэ Дашрамд бас хэлчихье гэж бодоод байгаа байхгүй. Банкуд энэ дээр оролцсон. А банкуд бас тий банкны холбоо ч юм уу энэ цаашлаад бид нар хэрэглэгчийн зуршлыг өөрчлөх гэдэг тий. Тэгэхээр би зүгээр энэ дээр бас нэг жишээ товчхон хэлчихье. Ер нь Хятад одоо би хамгийн ойрхон хөршөөсөө ярья гэдэг байгаа байхгүй. Заавал Америкгүйгээр Орос, Америк. Тэгэхээр энэ дээр бол ингэж байгаа. Хятад бол хэрэглэгчийн зуршлыг өөрчлөхийн тулд тэд нар маш олон кампанит ажил хийж. Сая би бас Хятадд 12 хоног интернет худалдааг хөгжүүлэх болон логистикийн сургалт семинарт очиж ирсэн. За. За тэгээд тэндээс ингээ харахад бол ерөөсөө хэрэглэгчийн зуршлыг өөрчлөхийн тулд тэд нар кампанит ажил өрнүүлдэг. Тэгэхдээ тодорхой баяр ёслол дээр тулгуурлаж. Жишээ нь Хятадын цагаан сараар тэд нар яасан бэ гэхээр такси компаниудтайгаа хамтраад аппликейшн бий болгоод тэгээд тэр аппликейшнийг гар утсаараа ашигласан хүн хамгийн ойрын таксиг дуудахад тэр дуудсан хүн 5 юан хасуулна. А такси ирсэн бол тэр таксины жолооч 5 юан авна. Тэнгууд дундаас нь яаж байгаа вэ гэхээр такси компани ашиггүй ч гэсэн энэ үйл ажиллагааг хийж байгаа нь эргээд энэ IT-лэг одоо хятад хүнийг бий болгох гээд байгаа. Магадгүй энэ эргээд юу бий болгох гээд байна вэ гэхээр тэд нар тэр платформ эдийн засаг буюу. Одоо хятад чинь бол бүр өөрсдөө бол одоо платформуудыг бүгдийг босгосон байгаа шүү дээ. Хятадууд бол YouTube орохгүй, Facebook орохгүй. Тэд нарт юу орж ийнэ гэхээр одоо нөгөө интернет худалдааны сайт гэх юм бол тий. Taobao, Jingdong, Tmall, за Dondon гэдэг. Одоо яг ийм <laughs> сонь сонь нэртэй платформ би сонсож байгаагүй юм байна. Тий. Тэгэхээр эднэр бүр яагаад ийм амбицтайгаар энэ интернет худалдаа руу ороод байгаа гэхээр Хятад өөрөө бүтээгдэхүүний илүүдэлтэй болчихсон. Тэнд гадны бүх хөрөнгө оруулагчид хөрөнгө оруулаад тэнд бүтээгдэхүүн үйлдвэрлэдэг болсон. Тэгэхээр тэр бүтээгдэхүүний илүүдлээ яаж дэлхийн зах зээл дээр гаргах вэ гэдэг нь улс орных нь толгойных нь өвчин болсон. Тэгэхээр ганц боломж нь бол энэ интернет худалдааны платформ дээр тулгуурлаж хил хязгааргүйгээр тийм ээ хүргэе. Тэгэхээр бид нар бол сая тэр явж байгаа хугацаанд захын нэг тосгонд Барби үйлдвэрлэдэг компани байгаа. Тэгэхээр тэд нар яаж вэ гэхээр өмнө нь болохоор тийм ээ логистикийн компаниудтай хамтраад ингээд цаашаагаа ингээд дистрибьюторуудаар ингээд дамждаг байсан бол одоо <clears throat> Alibaba, Taobao тэр Tmall эднэр дээр бүтээгдэхүүнээ байршуулад хаа байсан тэр те Бразил руу бүтээгдэхүүнээ нийлүүлж байгаа байхгүй. Хэдэн зуун мянгаар нь. Тэгэхээр би юу хэлэх гээд байгаа вэ гэхээр Монголд бид нар амбицтайгаар ийм платформыг хөгжүүлэх хэрэгтэй юм байна. Бид нар үг хэлдэг нэг хоёлаа тайлбарлах хэрэгтэй гэж бодож байна л да. Энийг ингэ ашиглаад байна. За эхлээд нэг хэлсэн үг маань <coughs> өнөөдөр ярьж байгаа хоёр үг хэллэг та бүхэн танилцуулж байгаа шиг байна. Нэг нь болохоор crowdfunding гэж ярьсан. Олон нийтийн санхүүжилт босгох арга барил тийм үү? Систем гэж болох юм. За хоёр дахь нь платформ гэж ярьлаа. Тийм, платформ. За тэгвэл платформ маань өнөөдөр түрүүн жишээгээр нь болохоор Facebook-ийг хэллээ, Twitter-ийг хэллээ, одоо Alibaba-г хэлж байна тийм ээ. Платформ гэж яг юу юм бэ? За энэ дээр яг ингээд яг онолынхон түвшинд хэлэх юм бол платформ эдийн засаг буюу тэр дотор нь бол дөрвөн янзаар бол авч үзэж байгаа юм л да. Сурталчилгаа ба нийгмийн харилцааны платформ. За энэ бол нөгөө Facebook ороо явчихж байгаа. За e-commerce платформ нөгөө Amazon зарах тийм ээ. Тийм ээ. Amazon, Taobao энэ тэр чинь ороо явчихж байгаа. За тэгээд mobile платформ Android тийм ээ iOS гэсэн ийм платформуд. За тэгээд төлбөр тооцооны платформ. За тэгээд цаашаа өшөө задалж болно л даа. Хайлтын платформ гээд ингээд зуучлалын платформ гээд. Вебсайтаас ямар ялгаатай юм бэ? Тэгэхээр яг хөө энэ юу л да. Вебсайт гэдэг юм бол за одоо залуу.com гээл те мэдээ мэдээллийн сайт. Тэрний цаана бол мэдээ мэдээллийг оруулж байгаа нэг субъект байна. А тэрийг уншиж байгаа нэг субъект байна. Тэгэхээр энэ хоёрын хооронд яаж байгаа вэ гэхээр вебсайтын бол веб 2.0 динамик хэлбэрийг их голцолж байгаа платформ дээр. Нэг ёсондоо маш уян хатан үйл ажиллагаатай. Тэгээд дээрэс нь оролцогчд бол заавал хоёр байх хэрэгтэй. Тэгэхээр одоо юу гэдэг чинь би e-commerce дээр жишээ авахад бүтээгдэхүүн оруулж байгаа тал, бүтээгдэхүүнийг худалдаж авч байгаа тал. Гэхдээ тэр хоёр тэр платформ дээр заавал профайл үүсгэсэн байх хэрэгтэй. Тэгээд хоорондоо харилцсан давхар эдийн засгийн процесс явагдана. А эсвэл зуучлалын. Эсвэл платформ гэдэг үг маань өөрөө тавцан гэсэн үг тийм үү. Тэгэхээр магадгүй харилцаа үүсдэг хоёр тал, хоёр юм уу илүү тоглогчтой. Тийм ээ, ямар нэгэн зорилготой тавцан байх нь шүү дээ. Тэгээ энэ дээр чинь бас хэлсэн шүү дээ. Оросын холбооны улсын ерөнхийлөгч Владимир Путин. Ер нь хамгийн чухал харилцаа бол эдийн засгийн харилцаа байдаг. Одоо бид нар Facebook-ийг ашиглаж байна тийм ээ. Бид нар Facebook дээр за нэг дунджаар нэг хүн 1 сая хэрэглэгч хэрэглэж байна гэх юм бол тэнд дунджаар өдөрт нэг цаг зарцуулаад байгаа байхгүй. Зөв. Тэгэхээр бид нар энэ цаг хугацааны зардал гэдэг юм ороод ирнэ. Дээрэс нь Facebook дээр маш олон компаниуд сурталчилгаа тавьж байна. Тэгэхээр энэ сурталчилгааны мөнгө нь бол би тооцож үзсэн 80-аас 100 мянган доллар сард байл. Тэгэхээр энийг ингээ 12 сараар үржихээр хэдэн тэрбум төгрөг нэг ёсондоо бид нар гадагшаа гаргаж байна гэсэн үг. Тэгээд энэ чи олуулаа цэг юм байна шиг яригдаад байна. Тийм. Тэгээд бид нар бол одоо энэ дээр бол яалчгүй бид нар дотоодын энэ платформ босгож энэ дотооддоо мөнгийг эргэлдүүлэх ёстой юм байна. Энийг болохоор хэн ч мэдэхгүй хэн ч ярихгүй байгаа байхгүй. Тэрнээс энэ бол асар их мөнгө гарч байгаа. Одоо магадгүй энэ сонгуул дөхөөд ирэхээр бүр их мөнгө ийшээ урсна. Магадгүй өөр асуудал ч эргэж магадгүй. Тэгэхээр би энэ дээр бол өөрөө яг технологи бас давхар судлаачийн хувьд тэгээд яг бизнес development хийгээ явж байгаа хүний хувьд бол бид нар яалтчгүй энэ платформуудыг босгох ёстой юм байна. Одоо тэр төлбөр тооцооны платформ гэж тийм аль дээрээс хойш ярьсан 20 сая доллар одоо болтол бид нар merchant bank гэдэг юмыг байгуулаагүй л. Яагаад энийг хийхгүй байгаа? Бид нар хийчих юм бол одоо интернет худалдаан дээр тийм ээ заавал нэг банк дурын банкн дээр очиж ингээд одоо бүх банкн дээр очиж гэрээ хийгээд тэгээд үйл ажиллагаа явуулна чинь аягүй их бизнесийн одоо цаг хугацааны зардал аягүй их гарч байгаа. Тэгэхээр Баярсайхан энийг судалсан уу? Жишээ нь Монголын PayPal гэж ярьлаа. Би нэг дандаа нэг хэлдэг юм тэр байгаа. Хэн нэг нь одоо Монголын PayPal-ыг хийчихвэл нэлээд амархан байдлаар баяжих боломж байгаа гэж бодож байгаа. Энэ дээр биш үү маш их олон асуудлууд байдаг. Одоо жишээ нь энийг дурын компани хийе гэх юм бол шүү дээ тийм ээ. Манай энэ нөгөө бизнесийн орчин гэдэг нь маш таагүй гэдэг яг энэ дээр жишээ нь байгаа. Яг гэвэл Хятадд ч юм уу бусд оронд яаж юм те? Эдийн засгийг нь болохоор ардчилсан. Нэг ёсондоо маш чөлөөтэй. Ер нь болж өгвөл би энгийн ийм болчоосаа гэж бодсон. Хэн дуртай нь одоо тодорхой бизнесээ босго. А тэр орчныг нь бий болгож өг. А дараа нь тэр хууль эрх зүй тэр дүрэм журмаа хий. Манайх яаж ийнө гэхээр тодорхой нэг ийм бизнес ч юм уу ямар нэгэн үйл ажиллагааг хийхдээ эхлээ хуулиа хардаг. Тэгэнгүүт гадны хуулийг авчирч аваад орчуулаад тавьчихдаг. Тэгэнгүүт нөгөө нэг бизнес хийх гэж байгаа хүмүүст нь бол маш их саад бэрхшээл тулгардаг. Гэхдээ ямар нэгэн зах зээл шинэ хийж байгаа хүний хувьд энэ чинь бас давуу тал байх боломж биш үү? Яг наа чи ёстой аягүй гоё асуулт байна. Хэрвээ би Японд юм уу Солонгос ч юм уу те аль нэг хөгжингүй оронд төрсөн бол бид нарыг энийг ямар нэгэн entrepreneur шинж гаргаад юм хийх боломж нь хязгаарлагдана. Зүгээр нэг том компанид ороод ажиллаад цаашаагаа өөрийнхөө level ийг өсгөөд нэг тодорхой албан тушаалд явсаар бал насыг барна. А харин Монгол залуучуудад бол маш их боломж байгаа тий. Энийг бол яг гадаад явсан залуучууд бол бараг бүгдээр мэдж байгаа. Яг ийм боломж байгаа гэдгийг. Тэгэхээр энэ дээр бол бид нар бол хийх л ёстой. А тэгээд өөрсдөө яг тэмүүлэх л ёстой байхгүй. Монголд одоо залуучууд нетээр дамжуулан хичнээн төгрөгийн борлуулалт юм худалдан авалт явагддаг бол тэр талаар тоо харсан уу? А ер нь бол ингэж байгаа. Энэ интернетээр худалдан авалт хийнэ гэдэг дээр нөгөө түрүүний merchant bank-ийн асуудал яригдж байгаа. Давхар хүмүүсийн зуршлыг өөрчлөх тухай асуудал байгаа. За тэгээд энэ би хүчин зүйлсүүдийг яриад байна шүү дээ. А тэгээд энэ одоо тухайн технологиг хөгжүүлж байгаа компаниудын өөрсдийн чадвар, а тэгээ хөрөнгө оруулалтын орчин. Одоо нэг ёсондоо ямарваа нэг юм чинь одоо хүний судсаар бол тийм ээ цус гүйж ажиллаж шүү дээ. Яг энэ шиг мөнгө эргэлдэж явах хэрэгтэй. Тэгэхээр тэр <coughs> системүүд нь энэ олон процессууд нийлж иж тэр нөгөө амжилттай case үүд гарах болчхоод байгаа байхгүй. Зөв. Тэгэхээр одоо бид нарт яаж байгаа вэ гэхээр тэр мөнгө босгох сувгийг нь л бий болгох гэдэг. Энэ олуулаа org гэдэг зүйл. Олуулаа org. За хоёулаа шууд энэ рүү оръё. Тийм ээ. Тэгэхээр яах аргагүй өөр чинь гарсан бодит хэрэгцээн дээр үндэслэж энэ шийдлийг гаргаж байгаа тийм үү? Юу харсан бэ гэхлээр өнөөдөр ингээд. За, хүмүүс нь байгаа юм байна, тийм үү? Баг нь байгаа юм байна. Технологийн шийдэл нь байгаа юм байна. Нөгөө талаас нь мөнгө өгч магадгүй хүмүүс байгаа гэж харж байна. Гэтэл одоо тэр систем нь байхгүй. А энэ юу Олуула .org нэг одоогоор, тийм ээ. Систем гэдэг юм бол энэ өөрөө энэ цаанаа тий нэг платформ, нэг вебсайт ажиллаад байгаа юм шиг мөртлөө тэр цаана хүн хүч баг ажиллах хэрэгтэй, тийм ээ. Тэгээд баг ажиллах хэрэгтэй. Энэний цаана бас мөнгөний одоо тий хэрэгцээ хэрэгтэй шүү дээ. Одоо энэ байгууллага ажиллахын тулд. Тэгэхээр бол бид нар бол тэрэн дээр ажиллаж байна л да. Саяхан худалдаа аж үйлдвэрийн тэнхим дээр Дэмбэрэл даргад албан бичиг өгсөн байгаа. Монголын топ 150 компани яагаад нийгмийн хариуцлага биелүүлж энэ шинээр санаачилж байгаа энэ төслүүд дээр мөнгө хийж болохгүй юм бэ? Тодорхой 2 сая төгрөг байршуулад тэр мөнгөө цааш нь 100 100 мянгаар 50 50 мянгаар дэмжих байдлаар босгож болохгүй юм бэ гэдэг саналаа өгчихсөн байна. За, хариу сонсов. Хариуг одоо тодорхой хугацааны дараа авах байх гэж итгэж байна. Цааш нь санаа гаргасан байж тээ. Аль нэг улсын худалдаа аж үйлдвэрийн танхим дээр нь очиод, тийм ээ. Гайгүй явж байгаа 100 компаниас та аль хэзээ маркетингдаа ч юм уу нийгмийн хариуцлагатай төсөв гаргаж дэмжиж тэрнийхээ 2 саяыг нэг энд зарцуулаад ийм нэг шинэ нэр томьёо гаргаад фонд үүсгэх гээд байгаа юм шүү дээ. Сан үүсгэх гэж хэлсэн байна шүү дээ. Маш их сонирхолтой. Энэ хариу ирэхээр яг үнэхээр яг юу болж байгааг мэдэхээр. За, олуула цэг org үүсчлээ гэж бодъё. Хэдүүлээ асуудлыг шийдчихлээ, үүсчлээ гэж бодъё. Тэгвэл манай хүмүүс сонирхож ээж магадгүй л дээ энэ үзэгчд маань, тийм үү. Иймэрхүү сайт руу би одоо хувийн гарааны бизнесээ аваа явж байгаа хүний хувьд ороод мөнгө авахын тулд процесс нь ямар байдгийг нэг тайлбарлаач, яг ойлгохгүй урд нь хийж үзээгүй хүний хувьд, тийм. Одоо энэ ингэж би за нэг ийм үзэг хийцэн гэж төсөөлөө тий. Гэхдээ энэ прототип зөв загвар нь гарцсан. Магадгүй энэ дээр нь silver эднэр хийцэн. Нэг ёсондоо олон үйлдвэрлээгүй зөвхөн ганц хоёр ганц нэг л хийцэн байна. За тэгээд энэ хүн болохоор яах вэ гэхээр вебсайт руу ороод тодорхой нөгөө нэг юунуудыг бөглөнө. Одоо field үүдийг бөглөнө. За тэн дээр яах вэ гэхээр нэг юм шаардж байгаа, видео бичлэгтэй байх хэрэгтэй. За. Тэгэхээр энэ видео бичлэгийг яагаад бид нар хийх гээд байгаа вэ гэхээр энэ өөрөө эргээд телевизээр гарах хэрэгтэй. Тэгж байж олон хүнд хүрнэ. Айл болгоны хойморт хүрэх хэрэгтэй. За. За тэгээд энэ хүн телевизээр гарахын тулд энийг хийж чадахгүй шүү дээ. Тэгэхээр бид нар мэдээлэл технологийн үндэсний паркийн Vision лаборатори сая шинээр байгуулагдсан. За. За энэ дээр болохоор шууд бичлэг хийгээд шууд тэрийг одоо шууд телевизийн шаардлаганд нийцүүлээд болгох тийм тоног төхөөрөмж нь бий болсон. Нэг ёсондоо бараагаа очиод тэндээ очих нь байна, тийм үү? Тэгвэл видеог чи хийж өгнө. Видеог нь хийж өгнө. Гэхдээ яг мэдээлэл технологийн үндэсний парктай бол одоо энэ олуулаа оргийн тухай танилцуулна. А тэгээд цаашлаад За ингээд танилцуулчих ах шиг байна да. Бараг л ингээд танилцуулчих. Тэгээд Silicon House-ийн ингээд мэдээд авлаа да шинэ юм. Удахгүй та дээр очиж ярих чээ за. Тий. Тэгэхээр ингээд цаашаагаад бид нар видео бичлэг хийх ёстой бол тэн дээр хийчихнэ. Тэгээ IT парктай хамтарч ажиллана гэсэн үг. Тэгэхээр ерөөсөө нэг юмыг ойлгох хэрэгтэй залуучууд. Бүх юмыг ганцаараа хийнэ гэж байхгүй. Бид нар аливаа нэг олон том балаастай юм хийгээгүй хаана боломж байна тэрийг харах хэрэгтэй. Тэгээд тэд нартай хамтарчаад тэгээд үр ашигтай хоорондоо ашиглах ажиллах хэрэгтэй байхгүй. Олуулаа хийх хэрэгтэй. Олуулаа. Олуулаа ажиллах хэрэгтэй. Олуулаа юмыг дэмжих хэрэгтэй. Олуулаа шинэ бүтээлүүд санаачлах хэрэгтэй. Яг л ийм концепц. За тэгэхээр видеогоо оруулна. За видеогоо танилцуулна. За тэгэнгүүт вебсайт дээр орчихно. Нөгөө бид нар бас нөгөө бизнес зөвлөхүүд тэнд ажиллана шүү дээ. Координатор маягаар би одоо ингээд те текстүүдээ бичиж чадахгүй байна. Би бүтээгдэхүүнийхаа зургийг авч чадахгүй байна. Тэн дээр нь дэмжлэг үзүүлнэ. За тэгэнгүүтээ бүх юмыг контентжуулаад хэрвээ тэр хүн чадчихвал өөрөө оруулна, чадахгүй байвал бид нар тусалж оруулна. Ер нь дунджаар хэдэн төгрөг босгох боломжтой гэж бодож байна? За эхлээд бол эндээс ингэж харж байгаа. Бага дүнтэй төслүүдийг хурдан босгох нь зөв юм байна. Бага дүн нь хэд вэ? 1 сая. 1 сая хүртэл төгрөг. За. Тэгэхээр 1 сая төгрөг нэг аппликейшн байж болно шүү дээ. Нэг ийм нийтийн эрх ашигт нийцсэн ийм босгох гэсэн юм аа. Би ийм аппликейшн одоо ингээд бичихэд миний цалингийн зардал хэд болно. Тэгээд ингээд цаашаа хөгжүүлээ явна гэх юм. Танай компанийн хувьд аппликейшн хийдэг үлээ? Манайх Great компаниудтайгаа хамтарч ажилладаг. Тий. Тэгэхээр одоо сая төгрөг гэж байна шүү тийм ээ. Дээд тал нь 10 сая ч юм уу. Магадгүй одоо 1 2 жилийн дараа ч юм уу те яг эндээс 100 сая ч юм уу боссон гэж яриад боломж гарах байх гэж бодож байна. А их сонирхолтой юм хэллээ л дээ. Нэг компани энэ вебсайт руу ороо ганцхан удаа мөнгө босгох албагүй. Албагүй. Дахин дахин босгож. Дахин дахин босгож болно. Олон төсөл дээр байж. Тэгэхээр энэ дээр болохоор бид нар оролцох хүмүүсээ бас хайгаад янз янзын хүмүүс гараад ирсэн л дээ. Өөрсдийнхөө төслүүдээ бэлэн болгоцсон уу? Тий. Энэ дээр болохоор бид Монгол агуулга гэж байгаа. Аа тий. За энэ бид Монгол агуулга болохоор 35 тий. За одоо миний мэдэхийн 35 байгаа. 35 дизайнер нийлээд өөрсдөө дэлхийд өөрсдийгөө таниулах тэр Монгол агуулгатай брэндүүд гаргасан. Брендийн тийм хүзэр гаргасан. Аа за. Тэгэхээр бид нар юм шиг санагдаж байна тийм ээ. Тэнгүүт тэр Эдогийн хийсэн байгаа. Эдо гэж залуу. Ноёны хийсэн байгаа. Тэрэн дээр болохоор Хувлай хаан, Гуйг хаан эдэр гээд хийчихсэн. Тэгэхээр яг эднэрийг нь бид нар тэгэхээр эдгээр залуус хэдэн төгрөг хэрэгтэй байгаа одоо? Одоо эдгээр залуучуудад бол хүзрээ хэвлүүлэх хэрэгтэй байгаа. Хэдэн төгрөг гэж байна? А бид нар бол хоорондоо ярилцж байна л та. А мань хүмүүс болохоор одоо их дүнтэй байгаад ихийг хэвлүүлэх гэж үзэх үү эсвэл бага ер нь бол бага дүн гээд нэг 5 сая. төгрөгөнд хүзрээ хийя. 5 сая л хэрэгтэй юм эдгээр солилцоо одоогоор. 5 сая төгрөгийг босгочих юм бол бид нар хүзрээ хэвлүүлээд тэгэхээр нөгөө нэг түрүүний ярьж байсан reward crowdfunding гэдэг хэлбэрээр ажиллана гэсэн үг л дээ. Буюу reward буюу шагналтай тийм. Шагналтай. Мөнгө өгснийхээ хариуд хүзрээ авна магадгүй. Тэгэхээр бид нар бас ийм комбинацууд боловсруулж байгаа байхгүй. Хоорондоо яриад энэ цоо шинэ учраас зүгээр нэг хүзэр авч болно. Давхар хүзрийнхаа тэр юунуудыг сувенир байдлаар тэ одоо нэг өсөндөө офис руу ороход нэг гоё юу байдаг шүү дээ. Ингээд нэг сувенирүүд хийсэн байдаг шүү дээ. Тэр шиг ингээд хар өнгийн фон дээр хүзрүүдээ байрлуулаад жаазанд хийгээд тэгээ оффистоо байрлуулж болох гэх мэт байдлаар ийм комбинацууд боловсруулаад тэд нар ингээ орчин. За нэг ухаарах хэрэгтэй юм маань ингэн тийм үү. За одоо ингээ бид Монгол контент гэдэг энэ залуучууд агуулга гэдэг залуучууд хөзөрдөө 5 сая төгрөг нэхнэ энэ вебсайт руу ороод. Гэхдээ нэг ойлгох хэрэгтэй юм маань олуула цэг org маань нөгөө нэг хөрөнгө оруулагч нарыг дуудаад ах зөвхөн албагүй. Тэгсэндээ тэр би өөрийнхөө төслийг танай вебсайт дээр тавиад тэр линкийгээ би өөрийнхөө найзуудад танилцуулж бүх нийтээрээ ийшээ мөнгө босгох. Тий, энэ дээр болохоор нэг ийм загвар харагдаад байгаа. Эхлээд за би хувь хүн эсвэл компани ч юм уу төслөө оруулчлаа. Тэгэнгүүтээ миний төслийг дэмжээч гэж би ах дүү нар руугаа хандна. Гэр бүлийнхсэн рүүгээ хандна. За тэр нь 50 мянга, 100 мянга гэдрээр нэмсээр байгаад нэг 5 сая төгрөг босгох ёстой бол 1 саяын босгочлоо тийм ээ. За тэгэнгүүт дараа нь би найз нөхөд рүүгээ хандаж эхэлнэ. Ийм ийм төслүүд байна гэх. Төслийн багт нь дөрвөн хүн байвал цаашаа тэр таван хүн гэх юм бол ингээ өсөө явчихна. За тэгэнгүүтээ дараа нь явах хэрэгтэй гэхээр би Facebook-ийн network-үүдээс тусламж гуйна. Нэг ёсондоо бид Монгол агуулгын за 3000 хүн байдаг бол та бүхэн ийшээ тийм ээ мянган мянган төгрөг хийгээд байхад бидний төсөл 5 сая маш хурдан болох юм байна. За олон нийтийн санхүүжилтийн вебсайт Учраа олоод хүмүүс хэрэглэдэг болцсон хойно нөгөө олон Facebook-ийн найзтай, нөгөө олон Twitter дээр өнөөдөр хүмүүсийг юм хийлгэж чаддаг хүмүүс маань их үнэтэй болж магадгүй болох юм шүү дээ. Яг үнэ. Одоо энэ дээр ингэж штэ Sweet Kitchen гэх тийм ээ. Одоо маш идэвхтэй ажилладаг community C1 яг зөв тийм ээ. Тий. Community development гэж яриад байгаа тийм. Олон нийтийн юм оролцоотой нийгмээ сайн сайхан болгочих гэсэн бүлгүүд Facebook дээр маш их үүсэж байгаа. Тэд нарт ямар асуудал тулгардаг вэ гэхээр тодорхой нэг ийм нийгмийн сайн сайхны төлөө юм хийхийн тулд заашгүй фонд босгох хэрэгтэй болдог. Тэгэхээр тэр фондыг босгох тэр механизм нь бол олуулаа хоорог болчих юм бол бид нар те тодорхой одоо ингээд бид нар зураг авдаг байхгүй. Ингээл яалтчгүй ингээл уртын хариалт хийгээл <laughs> замаар явж байхад усан дээгүүр үсэрж штэ те. Нааш нааш үсрээд зарим нь Spider-Man болоод ингээд хав дээгүүр ингээд налаад гарч штэ те. Тэгэх юм бол яг иймэрхүү санал санаачлаг гаргаад энэ дээгүүр бид нар зам хийчихээ. Цэм шохоо те зуураад ингээ хийчихээ. За 100 мянган төгрөг хэрэгтэй байна. Босголоо тэр асуудлыг шийдлээ. Тэгэхэд маш олон хүний асуудлыг шийдэж байгаа байхгүй. Тэгэхээр иймэрхүү байдлаар бид нар хийх юм байна. Хамгийн гол нь олуулаа орог бол энэ механизмыг л бий болгоно. Тэгэхээр бид нар цаашдаа үйл ажиллагаагаа явуулахын тулд санхүүжилт хэрэгтэй шүү дээ. Тэгэхээр тодорхой төсөл босно тийм ээ. 5 сая төгрөг бослоо гэхэд тэрний 10% нь манай байгууллагын үйл ажиллагааны платформын зардал. Ер нь бол олон улсынхаа жишгээр ч гэсэн нэг иймэрхүү байдлаар явагддаг тийм 10% аваад. За тэгэхээр Startup Weekend-ийг одоо бид нас 9 сарыг зохиоцсон байгаа. Тэгээд нэг байнга ярьдаг байсан зүйлүүд тэр байдаг. Надаас ингээл Startup Weekend дуусангуут хүмүүс ирээл окей одоо ингээд энэ гоё төслөө бид нас яаж мөнгө босгох вэ гэж ярьдаг. Тэгэхээр за нэг бол банк руу оч тэр нөхцөлд та хэд барьцаанд бариулах юм хэрэгтэй байр юм уу машин ч юм уу те. Тэгээд орь дээрээ тавингуутаа хэдэн төгрөгийн санхүүжилт авч болно, зээл авч болно, ингэж эхэлж болно. Нэг бол олон улсын магадгүй зарим нэг тохиолдолд хөрөнгө оруулагч нар байдаг байсан. А гурав дахь нэг хэлдэг байсан зүйл нь ээж аавтайгаа уулз, ах дүүтэйгээ уулз, найзуудтайгаа уулз. Нэг хүнээс 1000 төгрөг босгочих. 100 хүн босгох юм бол наадах чинь тийм ээ. Эсвэл 10,000 төгрөг босгочих нэг хүнээс. 100 хүнээс 10,000 төгрөг босгочих. Хангалттай мөнгө чи гараад ирнэ гэж ярьдаг байсан. Гэтэл одоо хэрэв олуулаа цэг org магадгүй нөгөө хэд маань ч гэсэн ингээ үүсгэх юм бол Монголд ийм систем тэр бүгдийг санаа зовох хэрэггүй. Зөвхөн энэ вебсайт руу ороод хийлгэж гэж байгаа юм шүү дээ тийм үү. Тийм л юм үүсгэх гээд байгаа юм шүү дээ. За ямар ч байсан хоёлаа 50 минут ярьчлаа. Зөндөө ярьлаа. Их гоё сэдвийг хөндөж ярьлаа. Яа харахгүй дараачийн тийм ээ entrepreneurship буюу одоо гарааны бизнесийг хөгжүүлэхэд аливаа улсад хэрэгтэй нэг зүйлийн тухай ярьлаа. Тэгээд олуулаа цэг org-ыг босгоод амжилттай болгочоод буцаж орж ирээ дахиж ярилцъя. Тэгээ гоё амжилтаа яриарай зэ. За баярлалаа. Баярлалаа. Өнөөдөр ирж уулзсанд. За та бүхэн ч гэсэн баярлалаа. За..